Бүхний өдрийн мэнд хүргэе. За эмнэлгийн тусламжийн тухай хуулийн шинжилсэн найруулга хийх цаг нь бол болцоо. Тэрнтэй санал нэг байгаа. Гамаа гишүүн маань ч гэсэн 2 жилийн хугацаанд энэ дэр нэлээд нэхур ажиллах шиг боллоо. Энэ хуулийг уул нь бол дэмжиж байгаа. Тэгээд яг хэд хэдэн тодорхойгүй асуудлууд нэлээд их байгаад байна. Тэгээд тэрнээс нэг тодорхой 3 зүйлийг нэг эхний ээлжинд тодруулаад асуугаадах юм. Энэ эмнэлгийн тусламж үйлчлэгээ өргөх байгууллагуудын төрлийг юун дээр үндэслээд ийм 13 4 төрлийн байгууллага болчихов. Тэр төв гэдэг нь одоо яг юу ийх вэ? Дан ганц эмнэлэг гэд нэрлэлсэн байгаа. Тэр нь юу ийх вэ гэдэг асуудлыг нэг дэлгэрүүлж өгөөч. Тэгээ яаралтай тусламж түргэн тусламжийн үйлчлэгээг ингээд хит наривчлаад тусгах нь өөрөө эргээд энэ тусламжийн үйлчлэгээ бас хурдан шуурхай өргөд алдагдлалд орох юм шүү энэ. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл чинь өөрөө тогтоолоороо шийдээд энэ төлбөрийн санхүүжилтийн аргуудаа шийдээд ингэж явж байгаа шүү. Тэгэхээр одоо энэ хуулийн дээр энэ төлбөрийн аргуудыг бүр тусгаалаад наривчлаад заагаад өгчхөр эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл одоо яаж энэ сангийнхаа санхүүжилт зарцуулалтыг одоо авч явах юм болж байна. За хоёр дахь гол тодорхой асуулт энэ эмнэлгийн тусгай зөвшөөрлийг яагаад хуулийн төсөлтөд тусгасангүй вэ? Уул нь тусгай явж исэн. Тэгэхээр энийг одоо заавал энэ хуулийнхаа төсөлд тусгах шаардлагатай биш үү? Энд чинь эмнэлгийн тусгай зөвшөөрөл шүү дээ. Тэгэхээр эмнэлгийн тусламж үйлчлэгээний тухай хууль дээр тусгахдахгүй болохоор хаана тусгахдах вэ? Эрүүл мэндийн магадлалын идэвхжлэлийг дахиад нэг үндэсний зөвлөл байгуулж байгаа тэргүүрээ шийднэ гэдэг юм л да. Яамныхын ялангуяа одоо сайн мэдж байгаа ш та нар одоо салбар зөвлөлийг чинь үйл ажиллагаа хэр сайн явдаг вүлээ, хэр сайн оролцоотой ажилладаг вүлээ. Тэгээд энэ төрийн байгууллагуудын оролцоог аль болох багасгаад хөндлөнгийн талаас энэ магадлангаа хийдэг энэ тогтолцоо руу орё гэж байгаа. Иннээсээ эргээд ухраа явчихв. Энэ зөвлөл байгуулад тэгээд энэ зөвлөл чинь үнэхээр цаашдаа доктортой идэвхтэй ажиллах тийм боломж бололцоо нь үнэхээр гарна гэж бодож байна уу таад? Энэ асуултнуудыг хариу өгөөч. За эхлээд хууль санаачлагч Гамаа гишүүн хариулаад нэмэлтээр ажлын гишүүдээс гараа өргөд хариулаад яваар. За Гамаа гишүүн. За би их товчхон хариулъя. За эхний асуултан дээр одоо яагаад тэр олон төрөл бий болчихвоо? Заримдаа эмнэлэг, заримдаа төвгээд тэгээд эмнэлгүүд нь өөр газар тавтагдаад байна гэж шүү дээ. За анх хууль бичиж байхад энэтэй би бүр яг тантай адилхан саналтай байсан. Ийм олон юм хийвч биччихээр зэрэг одоо ингээд хууль уншиж байхадаа ч ойлгомжгүй жоохон урт новшуу болох гээд байна. Тэгээ гол асуудал нь техникийн хувьд ийм юм байлаа. Хууль бичиж байгаа хүмүүст одоо бид нар чи ийм наривчлсан яг одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүргэх загварыг бий болгох гэдэг шүү дээ. За загвар нь шатлал дотроо ийм бах хэвээр, шатлал хоорондоо ийм бах хэвээр нэгдмэл байдлаа ингэж зохицуулна гэдэг ингээд наривчлсан юм ярахаар яахаарахгүй энэ тусад нь нөгөө зүйл заалтаар заах шаардлагатай юм бэл. Дан эмнэлэг явчихаар тэнд чинь тусгай эмнэлэгч ороод идэг, нэгдсэн эмнэлэгч ороод идэг, төрөлцсөн эмнэлэгч ороод идэг. Ингээд тэр нь төдөөдөөч ороод идэг ингээд явчихд юм байна. Тэгэхээр яахааргуу тэр 19 гэдэг зүйл заалтаар энийг зааж байгаа те 19-ийн 1-т тэр 19-ийн 2-т гэж тэгжээж нөгөө хуулиа аим оруулах одоо юу гэдэг яг үйл ажиллагааг нь явуулахад наривчлсан заалт оруулахаас өөр аргагүй байдалд орсон. За нэгдүгээрт хоёр дахь асуултан дээр нь айлуулаа. За зөвшөөрлийг санаж ямар ч гэсэн. За эрүүл мэндийн зөвшөөрлөг манайх эхлээд яг ийм хуулиндаа оруулаад явж исэн. Тэгээ анхны одоо ди парламентээр тавигдсан тэр хэсэгтэр яг тусгай зөвшөөрлийг оруулаад тэрэн дээр санал авсан. Салбар зөвлөлийнхнаас, яамныхаас нөгөө нэг төрөний нэрлсэн төрийн бус байгууллага, баахан төвүүдтэй эмнэлгүүд дээр ч гэсэн явсан. Тэгээ тэрэн дээр яригдсан юм гэвэл нэгдүгээр эрүүл мэндийн тухай хуультайгаа давхцаад байна. Одоо тухайн үед гэжтэй одоо тий өөр чи өргөн барьсан шинжилсэн хариулга биш. Тухайн үед эрүүл мэндийн тухай хуулийн дээр тусгай зөвшөөрлийн талаар яг үг үсэхгүй баг манайхтай давхардах гээд байгаа байхгүй. Тэгэхээр чин зэрэг энийг ингэж давхардсан дахиж ингэж оруулж яснаас энийг гаргаад ерөөсөө эрүүл мэндийн тухай хуулиараа зохицуулагдаж байгаа юм чи тэргээрээ зохицуулагдъя л гэсэн саналаар хассан ба. За 3 дугаарт тэр яаралтай тусламж, ялангуяа яаралтай тусламжн дээр бид нар бас их цаг зар гаргасан. Ди парламент дээр тавьсан хувилбараасаа хэд хэдэн удаа сайжруулсан салбар зөвлөлөөс хүмүүсийг авчираад тэднэртэй
ярилцсны үндсэн дээр за манай эхлээд эн чинь жишээлбэл одоо ингэдэм байл ш километрээр одоо зохицуулах зохицуулт орж ирж байгаа байхгүй юу. За нөгөө нөөцөө сайн төлөвлөхийн тулд 10 км ийм тусламж үйлчлэгийг яаралтаар оруулна 20 дингэн 30 дингэн 40 50 70 80 бол ингээ явчаар юу болохгүй орхигдоод байсан гэхээр нэгдүгээрт нөгөө эмчлүүлэгч өвчтөний нөхцөл байдал үнэхээр хүнд байгаа мó амнасаа алдах гээд байгаа мó гинтхэн одоо эрсдэлтэй төрөлт болох гээд байгаа мó тэрнээс хамаарна. Хоёрдугаарт эн чинь зөвхөн зай километрээр биш тэнд чинь нөгөө нэг маш их шавартай байж болно те. Засмал замаар давхад 80 км орох нэг өөр. Гэтэл баахан уул ус одоо өндөр саад бэрхшээлтэй замаар явах чинь бас нэг тустай асуудал. Гуравдугаарт ерөөсөө энэ тухайн нөхцөл байдал дээр тааруулсан тусламж үйлчлэгийг хүргэхийн тулд ийм загвараар ингэж явах нь одоо хамгийн За ажлын хэсгээс нэмэлтээр хариулах уу? Хэд номер вэ? 4 номер үү? Хэд үү? За 4 номер өгч ба. За мөнх сайхан гишүүний асуултанд хариулъя. Бид нийт эрүүл мэндийн яамнаас 125 санал өгсөн байгаа. Үүн дээр мөн адилхан зөвшөөрлийн тухай хуулинд одоо шинжилсэн найруулгад эрүүл мэндийн яамнаас өгсөн саналтаа мөн адилхан эмнэлгийн тусламж үйлчлэгийн тухай хууль дээр зөвшөөрлийн тухай хуультайгаа нийцүүлж бас эмнэлгийн тусламж үйлчлэгийн хуулинд оруулах гэсэн саналыг өгсөн байгаа. За магадлалын итгэмжлийн зөвлөлийн тухайд бол одоо хэрэгжиж байгаа магадлалын итгэмжлийн зөвлөлөөсөө шин журам дээр гарснараа ялангуяа төрийн бас байгууллагуудтай хамтран ажиллах, төрийн бас байгууллагуудаар илүү одоо гол үйл ажиллагаа хийх гэсэн энэ чиглэлээр магадлалын итгэмжлийн одоо хэсэг дээр бас саналаа оруулсан байгаа. За яралтай тусламжийн тухайд ялангуяа түргэн тусламжийн хэсэг болон яралтай тусламжийн хэсгийг бол түргэн тусламж бол эмнэлэг хүртэлх яралтай тусламжтай хамаардаг учраас энэ тал дээр нэгтгэх саналыг өгсөн байгаа. Тийм учраас яралтай тусламж дээр бол нэлээд их саналууд өгсөн. Зарим нь тусгагдсан, зарим тусгагдаагүй байна. За мөнх сайхан гишүүн бодлоо. Тэгээ дараа нь энэ хуулийг хэрэгжүүлэх энэ салбар яамных нь өгсөн саналуудыг маш сайн тусгаж явахгүй болохоор л хэрэгжилтэн дээр нь асуудал гараад. Одоо тэгээд энэ 14 төрлийн эмнэлэгтээ 14 төрлийн тусгай зөвшөөрөл олгох уу? Тэр болгонд нь тусад нь олгох уу гэдэг асуудал байна. Эрүүл мэндийн тухай хууль чи өөрөө энэ салбарын том малгай хууль шүү дээ. Тэгээд энэ малгай хууль нь ингээд тусгай зөвшөөрлийн асуудал зохицуулаад байвал эн чинь өөрөө ингээд ирэм дарааллын хувьд буруу болчиход чи эмнэлгийн тусламж үйлчлэгийн тухай хууль чинь яг энэ тусгай зөвшөөрлөгийн асуудлыг тусгаж л явах хэрэгтэй байна. Тэгээ энийг салбар яамныхын саналаа өгсөн байна. Энийг нь тусгаагүй байна. Энийг нь цаашдаа та одоо энэ юун дээр анхаарал тусгаад явах боломж болцоог хэрэг байна. Тэгээд энэ шинээр миний хувьд эрүүл мэндийн тухай хууль, эрүүл мэндийн ажилтны тухай хууль гэдэг бүр анхдагч хуулийг одоо өргөн бариад явж байгаа л да. Тэгээ эднийг ингээ хооронд ингээ нэгтгэх асуудал дээр та яаж ажиллая гэж бодож байна? За гамаг шааруулъя. За тусгай зөвшөөрөл дээр одоо би хариулт өгсөн учраас яг уу яамнасаач тэгж хүсээ тэгээд эрүүл мэндийн тухай хуулийг шинжилсэн найруулгуудаар ажиллаад одоо ингээд санал авч байгаа хүний хувьд ийм саналтай байгаа бол улсын хурал дээр ажлын хэсэг байгуулад манад орох ёстой мүү, танаа дээр орох ёстой мүү гэдгээ ярилцаад нэг тийш шийдчих болох бах. Хоёр дахь асуултын хувьд бол одоо бид нар эхнээсээ бас энийг ярьсан л да. Ерөөсөө улсын хурал дээр байгуулсан ажлын хэсгүүдийн эрх үүргийг давхцуулахгүй тулд эхнээсээ хүрээгээ маш тодорхой заасан. Манай эмнэлгийн тусламж үйлчилгээний шинжилсэн найруулгын 5 дугаар зуралтан дээр яг манай хууль аль хүрээг зохицуулахын аль руу н орохгүй. Жишээлбэл одоо таны санаачлан боловсруулсан тэр эрх зүйн асуудлын хууль руу манайх ерөөсөө огт орохгүй байна. Тэрүүн шиг яг Отгонбаяр гишүүний санал дүгнэлтийг хийжсэн одоо За мөнх сайхан гишүүн дахин дуудуулъя. Тэгээд би таны юуг бол сайн ойлгож байгаа. Энэ хууль та бүр эрхийнхээ өрөө нэг өргөд бариад ингээд хуулиа санаачлаад явж байгаа. Одоо ингээд бусад хуулиудтайгаа энэ чинь нэг хоорондоо уялдаа холбоотой давхарл хийдлийн арилгах энэ асуудал дээр бид нэр анхаарч явах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол одоо ингээд таны хууль энэ чигээрээ яваад одоо их хурлаар хилцэгдээд ингээд батлагдаад явна. Дахиад эрүүл мэндийн ажилтны тухай хууль гэдэг байна. Энэ хоёрын хооронд жишээ нь таны хуультай давхцал их байгаа байхгүй. Та эрүүл мэндийн ажилтан гэдэг нь эмч сувлагч лаборант гэдэг ингээд дөрвөн мэргэжлийг заагаад өгсөн. Гэтэл эрүүл мэндийн ажилтан чинь бараг 20-30 төрлийн ажилтан байгаа шүү. Нөгөөдөл нь эрүүл мэндийн ажилтан биш юм уу?
гэдэг энэ асуудлаа бид нэр өмнө ажлын хэсэг дээр яриад энэ 3 том хуулийнхаа хооронд нь тохируулуудын сайхан хийгээд явцсан бол цаашдаа зарчмын зөрүүтэй саналууд баг гараад ингээд яг салбартаа хэрэгжид хэрэгцээтэй давхардл хийдэлгүй ийм зөв хуулиуд гараад явах юм бол Цаагамаа гүшүүрүүлээ. За санал хэлсэн байх. Гэхдээ яг санал дээр бас санал хэлчихэ. Эрүүл мэндийн тухай шинжилсэн найруулгын хууль, эрх зүйн тухай хууль, за тэгээд даатгалын хууль магадгүй бас дараа намраас баригдах бах. За манай хууль бол ингээд хилцэх хэсэг нь шийдэгдээд явна. Ямар ч байсан энэ бол салбарын маш том асуудлыг шийдэж байгаа нь бол үнэн. Яахаргүй бид нар нийлээд нэгдээд энийг бол маш сайн хууль гаргахгүй бол үнэхээр манай иргэдэд хамгийн том судалгаагаар гарч байгаа тулгарч байгаа асуудлууд нь нэгдүгürt эрүүл мэнд, хоёрдугаарт боловсрол, гуравдугаарт орон сууц буюу хөдөлмөр гэдэг юм гарч ирдэг. Тэгэхээр одоо яах гэж одоо эрүүл мэндийн салбарын энд байгаа байлаа 6 одоо төлөөлөл байгаа байлаа. Өөрсдийнхээ санаачилсан хуулинд хоорондоо нэг үгээ хэлэлцэж аваад давхардалгүй хийдэлгүй тэгээд уялдаа холбоотой сайн хууль баталчих байхаа гэдэгт итгэж найдаж байна. Манай ажлын хэсгээс энд нэмэх хэлэх юмнууд байна уу эсвэл яамнаас ч юм уу? Санаа оноо байна уу? Байгаа юу? За яг гишүүдийн ялангуяа энэ салбарын мэрэгжлийн гишүүдийн асуулт болоод энэ саналуудыг бас ажлын хэсгийнхэн маш сайн бас тэмдэглэж аваад өнөөдөр хэлц хэсгийн ярьж байгаа. Тийм болохоор бас тэмдэглэж аваад явж байгаараа. Тэгээ энэ ажлын хэсэг байгуулагдаад явхаар ажлын хэсэг дээр бас тодорхой саналуудаа тусгад явах бүрэн боломжууд хугацаанууд байгаа. За ингээд отохны саранчулан гишүүн